Хэлцгээе. За, та хоёр цусан руугаа хамт яв дөө. Зуныг гурвуулаа хамт өнгөрөөгч худлаа боллоо доо. Залуусаа, тасалбараа зарахгүй биз? Би үнийг хоёр нугалж авна шүү. Эмээ нь хүүгээ зусланд явуулах гээд тасалбар олддоггүй. Гурав нугалж авна шүү. Зун чинь хүрцээ идэх ёстой. Баяр зарлаа. Чи яах юм? Харин л дээ. За байж. Нөрвө, тасалбараа зарчвал ээж чинь чамайг ална штэ. Аюу холт. Май. Ээ, Беверли, надад зарчих л доо. Май дэг. Дараа шалгалтандаа хуулуулаарай. Баярлалаа, Норвоо. Та хоёр зуслан руугаа явахгүй яасан юм бэ? Энэ зуныг гурвуулаа хамт өнгөрөөнө гэж төлөвлөсөн шүү дээ. Баярлалаа, андуудаа. Та хоёр бол миний чин сэтгэлийн андууд. Зүгээр дээ, андаа. Чи ч гэсэн бид хоёрын төлөө адилхан л зүйл хийх байсан шүү дээ. Тийм бай, явж PC. Надад мөнгө байхгүй ш. Баячин л даа чи штай. Чи тэгээ дараа намайг PC мисээ даасан гээд мөнгө нэхэхгүй дээ. Нэг юм штэ. So Чи Friendly fire, friendly fire. Оо, саяхан хожигдлоо шүү. Өсөж шүү те. Явж Гамбогийн дэлгүүрийг хооллоё. Муусай дэгдэн хүүхдүүд. Дараа дахин үйлчлүүлээрэй. За байс. Одоо бүгдээрээ 3 сар хаа ижих уу? Өвөөгийн чи очих уу? Өвөө гэрт байгаа. Ааваас асуух уу? Ааваас чи юу асуух юм? Аав залуудаа хиппи байсан. Хааяа бүр сохор зоос ч хэдэн сараар дэмий тэндэг байсан гэсэн. Аав нь тэгэл замын унаанд дайгдаад ийш тийш явдаг байлаа. Мөнгөө дуусахаар ажил олж хийдэг байлаа да. Чи зуслангийн тасалбарыг хаячихсан юм уу? Ээжид битгий хэлээрэй. Зуслаа? Үүдний том болчих зуслан муслан явж яагаад юм? Өвөө чиний насан дээр ажил хийсэн ар гэрээ тэжээж явлаа. Хаана ажил хийдэг юм бол? Ажил уу? Хүүхэд биш Джонсын талбай. Беверли, ээждээ ширээ гаргаад өг дөө. Чадахгүй. Өөрөө л гаргахаас та хоёр хувцас өмсөөч. Халууцаж өглөө штэ. Цонхоо онгойлгооч. Шумуул ороод ирнэ штэ. Эрчэн буузыг төлдөж дээр унтахдаа цонхоо хаагаарай. Гарахдаа хаалгуудаа сайн түгжээрэй. Билет гэнэт унтрааж гараарай. Би гадаа байж буй. Хурдлаарай. Хөрөгчин сүү дараагүй гашлахаас өмнө уугаарай. Эгч нь өглөө дахин намайг хэрчээд бэлэдчихсэн байгаа. Өлсөхөөрөө шарч идээрэй. Болохгүй бол хоол захиалж идвэл ширээн дээр мөнгө үлдээсэн шүү. Аа, бас эгчийн дүү дээврийн өрөөнд байгаа авдрыг битгий нээгээрэй. Аа? Дотор нь юу байгаа юм? Авдар. Байна уу? Орой яах юм? Өнкрүүшд уулзъя. Окей. Зунжин сайхан боулинг тоглоноо. Авдран дотор юу байгаа юм бол? Окей. Би мөрөхгүй. Би чи мөнгөний фэн шүү дээ. За, хоол захиалахаар бол ингэж хэлээрэй. Сүмимасэн. Сүмимашин. Байна уу? Эртхэн өөр хуульч олоорой. Рэй! Коничива. Билетээ дараачийн нэгдүгээр зэрэглэлээр солих уу? Үгүй. Би хариг гэрээсээ хоцрох гээд байна. Ах, билетээ зарчдах уу? Нэгдүгээр зэрэглэлээр сольж өгье. Оо, яана, солимоор л байна л даа. Даанч тэр сайхан хараг гэрээгээс хоцрох гээд байна л даа. Май, тэтгэвэртэй гарах уу? Гигэнгүү, моцарелла, Америк, Америк, тэгэлгүй яах вэ? Тавтай морил. Сайхан аялаарай. Баярлалаа. Сайн байна уу? Уучлаарай. Хулганы тасалбараар зөвхөн хулгана зорчих боломжтой. Би хулгайн шүү дээ. Аа, уучлаарай, зөвхөн хулгана л бяцлаг иддэггүй шүү дээ. Та юу гэж юу? Матартай шүү, болгоомжлоорой л гэх шиг боллоо. Модон зам дээр явбал гайгүй байх оо. Зуны бүгдээрээ гоё мартагдalгүй өнгөрүүлцгээе. Сагсны талбай дээр хүрээд ирээрэй, Билли. Бөмбөгөө дамжуулаарай. Мэ яваарай. Бөмбөг. Билетээ мар. Хөөсөд төмөр зам руу орж штэ. Оо, гэрт үлдээчихсэн юм аа л та. Миний дүү төмөр замаас хол явна шүү, заа юу? Ах хүү, билетээ зарахгүй. Билетээ зарчгаар чинь 100 юу хийх болж байна? Та 500 төгрөгтэй Сейнт намагтад 2 хоноход юм юм үзнэ дээ. Тэнд зөндөө олон жаз клубүүд байдаг гэсэн. Би арай жаз сонсох насанд хүрээгүй л дээ. Маа. Хаа, би анх удаа л 50-аас их дэвсгэрт баярж үзэж байна. За, амжилт хүсье ах хүү. Баярлалаа дүү хүү. Бомбо руу орлоо штэ. Яа. Болсон уу? Энэ хавьд л байгаа. Оо, тэр байна. Ашгүй дээ. Цангаж өглөө. Хундааны машин. Буудалдаа буучгаад ундаа авч ууя. Хундаа уумаар байхад Мал талаас ирэх хоёр гахаатай явж байна. Хажуу өрөөг нь авъя. ウシュラワライリシグバリムタウズレーレ。 Маа. ウシュラワライザヒアルガベギーバイナタオールイロザヒアラフ。 За, захиалъя. Бүх сул өрөөг нь авъя. Маа. Сайхан туухтай бодол байна шүү. Хундаа уумаар байна шүү дээ. Гэснээс би харийн роботуудтай уулзч байснаа хэллээ. ヘヘチーム NHK メデガーガーチバイサイアムバイナ。 Нэг дэлгэцэн нүүртэй чам нэг таалагдах байх оо. Өө, энэ чинь буржмаа. Та нар бас энд бууж байгаа мó? Эртхэн ирэхгүй дээ. За, би өрөөнд орлоо. ありがとう再販アムラライサインバイヌリシグバリムタ。 Оо, та хоёр бас дөрвөн давхарт буусан юм уу? Та хоёр арай намайг дагаад байгаа юм биш үстэй. Хи хи. Та хоёр буудлаа их зөв сонгожээ. Их тухтай буудал байлаа шүү. Оо, онгоцод суугаад бүр толгой эргэчихэж. Мөр байна уу? Маатар нь бариулчаагүй байгаа. Аа? Та сайхан тусч оо. Оо, сайхан сайхан. Юу хийж яваа хүүхдүүд вэ? Ажил нагнаж явна. За. Тэгвэл зөв газраа иржээ. Намайг Cook Dish Jones гэдэг. Ажлын байр тэр харагдаж байгаа термийн тэнд би. Ариу нааш. Машинд суугаад явцгаая. Jones-ийн талбай тавтай морил. Хоо! Энэ бараг диваажин байх аа. Бид энд ямар ч орчин үеийн техник технологи ашигладаггүй. Бүх зүйлсээ гараар хийдэг. Тэр хүн даллаж байна. Oh, ноён Мөнх Джонс. Nice хүн шүү. За, тэгээ та нар хаанаас яваа хүүхдүүд вэ? Бид нар мал талаас ирсэн. Бэверлийн аав Бернард энд ажиллаж болно гэж хэлсэн. Хэрвээ дүүрэн зөөлөн жигэр бай. Аа, чи Бернард юу байх нэ? Аав чи хөдөлмөрч хүүхэд байсан шүү. Бид нар энд ямар ажил хийх вэ? Өдөржин даавууны хөвөн түүндэй. Э? Хар халуун дүү. Норвоо, халуунд хөвөн түүх тийм амар биш шүү дээ. Мэдээж хулганд хэцүү ажил шүү дээ. Норвоо, ямар ч газар тог цахилгаан зураг телевиз байхгүй штэ. Тийм ээ, манай заншил орчин үеийн техник хэрэглэх хориотой. Аа, заавал бид нар энд ажиллах эсэхээ нэг дэх өдөр шийдэж болох уу? Би бүтэн сайн болгоны орой тэнгисийн эрэг дээрх зэрлэг магчдын омог шоу үздэг юм л та. За яг уу тэгвэл та нар манай Брэд Джонс Манорт хонж болно шүү. Хүсвэл энд амьдарч болно. Зунжин бараашгүнгээ бильярд тоглож болно. Toyota. Пионерын зуслан гарч гоё юм гаач. Тэр цамхагт юу байдгийн бол оо? White. Юу ч болж байсан цамхаг руу орж болохгүй шүү. Дотор нь юу байдгийг? Юу ч байхгүй. Ариу манайхтай танилц. Хөөх, ямар том газар вэ? Харсан дахиад авч иднэ. Хай бай. Хэн бэ? Намайг дуудсан уу? Тийм ээ, чи baby face наашир жаз сонсгоё. Ариу наашир сайхан хөгжил бараа. Тэгье л та. А энийг өмсчих дог харагдаж байна шүү. Жаз мэдрэх гэж ирсэн чинь шууд харагдаж байна. Sunset Smooth Jazz Club амар таалал. Яг сайхан жаз сонсдог насан дээр байна шүү, baby face. Ха, гихэн. Яам, Бид нар энд зунжин амьдарч болох юм уу? Болгүй яах вэ? Ариу наашир. Энэ манай өвөөгөөс авахуулаад дээш 6 үеийн тариаланчид. Энэ бол манай өвөөгөөс үе дамжиж ирсэн эртний ваар юм байгаа. Ха, чамайг олчлоо. Аа, баривчлаа. Манай өвөөгийн ваар. Яана, өрөнд орох нь. Ваа! Ваа! Хөө, бяцхан хулгана байгаагүй бол өвөөгийн маань үнэтэй бол яг л гарах гэж бай. За, та нар сайхан тухал ах нь тэнд яваад сайхан барааш аваад юм. Зөөлөн, зөөлөн, зөөлөн. Яг баларх шахлага шүү те. Чи хаачих гэж байгаа юм? Хундааны машин руугаа явлаа. Ганцаараа яваад төөрчих дөө. Ринго, бинго. Хөөш намайг хүлээгээрэй. Я! Я! Оо, энд байсан ундааны машин хаачих уу? Хай, сим би нү. Монголоор ярьдаг хүн үү дээ? Аа, 알았어. монголоор ярина. Хундааны машин хаана байдаг юм бол? тийшээ, тийшээ, тийшээ. За, буцаад буудлын руугаа явъя да. Баярлалаа Сакуса. Аа, буудлын руу тийшээ явна. Ойрхон замаар. Япончууд ч их дуусч юм оо. Баярлалаа Сакуса. Хой, мас үхмөө новш. Өөрийн дүрмээр тогло. Воу, нохой хамартай үрэхээр нусаа нийтгэ гэж. <laughs> Энэ шницел 8-аа болиод бараг комеди гусмаар юм биш үү? <laughs> Тэр авдран дотор юу байгаа юм бол? Хөөш чи юу бодоод байгаа юм бэ? Аа, юу ч биш ээ. Одоо миний ээлж билүү? Тэр авдрыг яагаад битгий нээгээрэй гэсэн юм бол? Би жижиг бэлчээр Хөөш чи хайчих байгаа юм бэ? Дөнгөж эхэлж байна штэ. Гэс харьчгаад ирье. Уучлаарай. Сүрийн буудар дээр ирээрэй. Чотород тавтай морь. Хаана ирчихв дээ? Уи! Өлсөж үхлээ. Хоолны газар юм байх даа. Саяхан үнэртэж байна шүү. いらっしゃいませ。Аа, хоол. どうぞ。 За байж мөнгө хүрдэг байгаа. Хямдхан хоолтой газар байна шүү. Энийг はい、寿司一丁お願いします。 Хаёо. Сүшиг ингэж хийдэг байх нэ. はい、寿司一丁お待ちどうさま。いただきます。過去のことを思っちゃダメだよ。さあ、今ここを生きていけば、みんな生き生きするぞ。 Өө, би чинь японоор яриад байна уу даа? Нүд ирээлжлэхээ больчихлоо. Бүх зүйлс тодорч байна. Фүжи уулаас урсдаг голын цутгалд амьдардаг чөтгөр загсын суши байсан юм байна. Сумимасэ. はい。 Менюн дээрх бүх хоолыг захиалъя. はい。ところで温泉はいかがでしょう？ Оо,本当に。 Самбу! Самбу! Чи Самбуг харсан уу? Гүү! Ёстой хараагүй. Судлаагаар худлаа ярьдаг хүн нүдээ энгийн үеийнхээс 5-аас 6 дахин их цавчдаг байна. Самбуг ёстой хараагүй юм байна. Баг бага угаашай. Одоо харж бай. Ха гол! Нор бараг бильярдны жалам юм биш үү? Яагаад фермийн дээд давхарт гарч болохгүй гэсэн юм бол? Оо! Оо, аригато гозаймас. Эврика. Эцээ хоолоо хоёр нахид захиалъя. はい。 Оо, чи чи яа чаа. Ой, Аа? Чи зогх уу? Би гарчхаад ирье. Арва чи яаж байгаа юм бэ? Фермийн дээд талын давхар руу орж үзлээ. Тийшээ явж болохгүй гэсэн штэ. Яавал штэ. Би нэг зогсчхоод араас чи очие. Хурдан зохиоч ээ. Ойнолж штэ. Куаса! Суу! Фүү, яг өрөнд орох яллаа шүү. Хэдийн вар байсан бол энэ дай сайрлах уу? Онгоохгүй ай Ай татаач. Туслаач тай тэгээ. Цонхоор зугтъя. Дотор нь юу байсан болоод ингэж түгждэг байна. Soul Soccer 2 гэнэ үү? Энэ чинь дүрээ сонгож болохгүй шүү дээ. Аа? Миний сүнс. Хүн байна уу? Хүн байна уу? Хүн байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Зураг би өөрөө хийх шаардлагагүй зү. За, тооцоогоо хийчихье да. どうぞ。 Энэ чинь буруу одоогүй байгаа. Энэ цонх хагарахгүй бай. Бүгдээрээ цагдаа дуудсан дээр байгаа. Энд утас байхгүй штэ. Тийм ээ. Одоо ганц. Тэр юу? Тийм ээ хагачлаа. Дай дай дай. Лампа, лампа, яга өшчва яваа. Очиж дорд хэлэх хэрэгтэй. Яа. Яа.